Арав энэ үргэлж үзэжтэй би шинэ ус мэдээллийн хөтөлбөрийн програмын дугаар хэлж байна. Мэдээллийн төвчөн та анхаарлаа хандуулно. Миний гэр аюулгүй орчин гар зургийн уралдааны шилдэгүүд шалгарлаа. Аймгийн засаг даргын захирамжаар хөл хорог 4-р сарын 30 хүртэл сунгалаа. Улс оцтой компани улсын чанартай автозамын засаг цэвэрлэж, иргэд жолооч нарын аюулгүй зорчих боломжийг хангалаа. Аймгийн нутгийн комиссоос малчтад өвс төжилийн тусламжийг хөрвүүлж эхэллээ. Доктортой аялал жуулчлалыг хөгжүүлэх төсөл манай аймагт хэрэгжиж байна. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүүд анхаарлаа хандуулно. Ишний мэдээ. Монгол улсын засгийн газраас хүүхэд эрхэм хэрэглэгч айныг зарласан тус айны хүрээнд аймгийн эрүүл мэндийн газраас миний гэр аюулгүй орчин гар зургийн уралдааныг зарласан билээ. Уралдаанд 43 хүүхэд оюун ухааны ур чадвараа бүтээч сэтгэлгээгээ хөгжүүлэн оролцсоноос шилдэг 12 сурагч өнөөдөр шагналаа гардна авлаа. Осол гинтлээс сэргийлэх үндэсний хөтөлбөрийн холбогдох заалтыг хэрэгжүүлэх, гэр бүлийн орчинд хүүхдийн аюулгүй байдлыг хангах, эрүүл аюулгүй зөв хэрэглээг гэр бүлд хэвшүүлэх альваа болзошгүй эрсдлээс урьдчилан сэргийлэх, хамгаалах мэдлэг болох зан үйлийг хэвшүүлэх зорилгоор Монгол Улсын Засгийн газраас хүүхэд эрхэм хэрэглэгч аяны 3-р сард зарласан тус аяны хүрээнд аймгийн эрүүл мэндийн газраас миний гэр аюулгүй орчин сэдэвт гар зургийн уралдааныг аймгийн хэмжээнд зохион байгууллаа. Гар зургийн уралдаанд 43 хүүхэд оюун ухааны ур чадвар бүтээлч сэтгэлгээгээ хөгжүүлэн оролцсоноос Насны ангилалд тус бүрт 4 шилдэг нийт 12 сурагч шалгарч шагналаа гардна авлаа. За өнөөдөр эрүүл мэндийн газраас хүүхэд эрхэм хэрэглэгч гэсэн аяны хүрээнд миний гэр аюулгүй орчин гэсэн гар зургийн уралдааныг Өвс аймгийн хэмжээнд зохион байгуулад нийт 47 зураг ирсэн. Энээс аймгийн төвийн 31 зураг бидний ирсэн зургуудаас бол Улаан Омсмын хүүхдүүдийн зургийг эхний шил оруулалтанд оруулсан. Сум орн нутгаас баруун түрүүн өмнөговь үйлгийн завхан зэрэг сумууд зургуудаа ирүүлсэн. Тэгээд тухайн сумуудаас ирсэн зургуудыг бол тухайн сумуудын эрүүл мэндийн төв дээр нь шалгуулж шагналын өмшиг олгуулах чиглэлээр бид чиглэл өгч ажилласан. Яагаад гэвэл аймгийн төв нэлээд олон хүүхэд хамрагдсан учраас бид нар аймгийн төвдөө бол байр излүүлж шагналсан байгаа. Энэ жил бид нар зарласан ерөнхий үдирдэмжийн хүрээнд бол байранда жоохон өөрчлөлт оруулад 3-р тусгай байр гэсэн байрыг нэмэлтээр бас шалгуулж олон хүүхэд хамрагдсан учраас бид нэлээд хөртэмжийг нэмэгдүүлэх зорилгоор манай эрүүл мэндийн газрын ажлын хэсэг уралдаа 44 шалгуулалтын дараа бол бид нар байрыг нэмэгдүүлж яасан байгаа. Гол нь бол бид нар энэ зургийг шалгуулахад бол хүүхдүүд бол маш их төвд оролцож байна. Яг одоо энэ зураг зурсан шалгуулалтын дараа бид нар бол нэгдүгээр тухайн насны хүүхэд яг тэр насандаа ямар онцлогтой зургийг зурх вүлээ. А зарим нэг зургууд бол одоо насанд хүрэгцсэн хүн юм уу? Бусад ах эгч нарын оролцоотой тийм зургууд ирсэн. Нилээн сайн зургууд ирсэн. Тэрийг бид нар бас одоо удирдамжийнхаа дагуу бас шалгуулаагүй шүү. Манай зургийн үндсэн шалгуулалт бол яг А3-ын хэмжээтэй сурагч өөрийнхөө насанд тохирсон, өөрийнхөө сэтгэггүйгээр одоо яг өөрийнхөө бодитгүйгээр тэр зургийг зурсан байх шаардлагатай гэсэн энэ шалгууруудыг бид нар бас шалгуур болгож шалгуулалтаа хийлээ. Шалгуулах хийхэд нэлээд амаргүй байсан. Ягаад гэвэл маш олон хүүхдүүд маш олон чанартай сэтгэл гаргасан зургууд ирсэн учраас нэгэнт одоо бидний шалгуулалтын байр төсвийн одоо хязгаартай учраас тэр хязгаарлагдмал төсөктэй бид нар багтаж шалгуулалтаа хийсэн гэдгийг одоо энд бас хэлж байна. За энэ хүн уралдааны зохион байгуулсан ач холбогдол нь бол энэ 3 дугаар сарыг Монгол Улсын Засгийн газраас хүүхэд эрхэм хэрэглэгч гэсэн ийм аяныг зохион байгуулж байгаа. Тэгээд энэ дотроо эрүүл мэндийн салбар бол эрүүл миний гэр эрүүл аюулгүй орчин гэсэн энэ сэдвийн хүрээнд бол бид нар энэ хүүхдүүдийг бол гэр орондоо ийм одоо чөлөөтэй байгаа нөхцөлд нь хүүхдүүдийн оюун ухааныг хөгжүүлэх, ур чадварыг нэмэгдүүлэх, хүүхдүүдийн чөлөө цагийг зөв болгосон өнгөрөөлөх, хүүхдүүдийг өөрийн нүдээрээ тэр дэд сэдвүүдийн хүрээнд одоо танин мэдхүйн одоо мэдлэг мэдээлэлтэй болох ийм зорилгуудыг эрхэм болгож бид нэр зохион байгуулсан үр дүнгөө өгч байна. Миний гэр аюулгүй орчин гар зургийн уралдааны 3 насны ангиллаар тухайн насны онцлог тохирсон сэдвээр зохион байгуулсан юм. Тухайлбал 4-6 настай хүүхдүүдийн дунд гэрийн доторх цахилгааны аюулгүй байдал хүүхдийн тоглоом сэдвийн хүрээнд зарласан бол 7-9 настай сурагчдын дунд автомашинаар хүүхдийг зөв тээвэрлэх, галт төмөр аюулаас урьдчилан сэргийлэх, 10-12 настай сурагчид гэрийн эмийн сан, галт тогооны өрөөний аюулгүй байдал сэдвийн хүрээнд гар зургийн уралдааныг зохион байгуулсан юм. Гэрийн нөхцөлд аюулгүй орчныг бүрдүүлэн үе тэнгийн найзуудтай ахуй нослоос сэргийлэх зөвлөмжийг зургаараа харуулсан шилдэг сурагчид эрүүл мэндийн газрын удирдлагуудаас шагналаа гардна авлаа. Өмнө нь гар зургийн уралдааны эхний 2 байрыг шагнадаг байсан бол энэ жил наснасны ангилалд эхний 4 байрыг шалгаруулсан юм а. Би ерөнхийдөө бол удирдлын 4-р 10 жилийн 4-р сургуулийн 4-р Б ангийн сурагч П. Охтой Чинбаяр байна.
Би юу? Энэ зарим хүүхдүүд юу? Гэ зарим хүмүүс хүүхдүүдээ гэрте орхичоод юу цахилгааны цахилгаанаа залгаатай орхичдаг. Тэгэхээр хүүхдүүдээс сэрээд түүнтэй ноцолсноор цахилгааны утсыг зажлах метр энэ үеийн тогон цохилох аюултай эрсдлийг бий болгож байна. Би нэгдүгээр байр эзлэн гэж ерөөсөө бодоагүй. Итсэндээ баяртай. Би нэгдүгээр сургуулийн 2-р ангийн эсэз чадгал. За чи энэ зургаараа юу зүгээр юу илэрхийлэх вэ? Бусад хөвгтөө юу хэлхийг зорьсон? Нэгдүгээр харин дурлаа шүү. Чамд баяр хүргэе. Баярлалаа. За сайхан зургаа тайлбар хийж байна. Энэ гал командын хөвгтөө шүдэндээ цоглуул гаргаад ингээ хөвгт ухаалсуулахад гад төвөд гадвал 745-101 залгууд гал командид халыг өмцөтөн. Чамайг хин гэдэг вэ? Чи хэдгээр цэцэрлэг сурдаг вэ? Намайг ишэглэн гэдэг. Би 7-р сарын 1-р бүлгч сурдаг. Би ээ цари аюулгүй төлөө зурсан. За, зөрүүлэхэд чамд хин тулсан бэ? Би өөрөө ганцаархан дурсан. Чи 1-р араа эзлэлтэй баяртай нь уу? Баяртай. Усад найзтай энэ зургаараа юу хэлхийг зорьсон юм бэ? Найз бүх хүүхдүүдэд баярлалаа гэж хэлмээр байна. За, аав ээжтэй энэ зургийн уралдааныг зохион байгуулсан ахичтартай юу гэж хэлмээр байна? Баярлалаа. За, чамайг хин гэдэг өөрийгөө танилцуулахгүй юу? Дурхуугийн өмнөсөн. Хэдүү цэцэрлэг сурдаг вэ? 8-р. Зургийн уралдаанд чамайг хин оролц гэж хэлсэн бэ? Ээж. Зургаа зохиож чамд хүн туссан уу? Өөрөө зурсан уу? Энэ зураг дээр чи юу юг зурсан? Юу юг илэрхийлсэн? Нэгэн гараараа цахилгаанд хүрж авахгүй. Дандаа аав ээжээрээ хүрүүлнэ. Хогоо ил хайж болохгүй. Баян хогийн сон хайна. Найзуудтайгаа тоглоомо булаалцдаж болохгүй. Найзуудтайгаа ихтэй байх. За, баярлалаа. Чи 3-р харин орсон биш. Энэ зургийн уралдааны зохион байгуулсан хэвчлэртэй юу гэж хэлмээр бай? Хайртай шүү. Миний гэр бүл аюулгүй орчин сэдвт гар зургийн уралдааныг зохион байгуулснаар ахуй нусл гимтлээс урдчсан сэргийлэх хүүхдийн мэдлэг хандлах сайжрахаас гадна хүүхдийг өөрийн нүдээр дэд сэдвийн хүрээнд мэдлэг мэдээлэлтэй болгох ач холбогдолтой юм а. Дараагийн мэдээ. Шин төрлийн коронавирусын халдвараас урдчлан сэргийлэх үүднээс улсын онцгой комиссийн шийдвэрээр өндөржүүлсэн бэлэн байдлыг хугацааг 2020 4-р сарын 30-ны өдрийг хүртэл сунгах шийдвэр гаргасан. Өнөөдөр аймгийн засаг даргын А153-р захирамжаар хөл хориг 4-р сарын 30-ныг хүртэл сунгалаа. Шин коронавирусын халдварын болдшгүй эрсдлээс урдчлан сэргийлэх иргэдийн сонор сэрэмжийг дээшлүүлэх зорилгоор Улсын онцгой комиссийн шийдвэрээр өндөржүүлсэн бэлэн байдлын хугацааг 2020 4-р сарын 30-ны өдөр хүртэл сунгах шийдвэрийг гаргасан. Өнөөдөр аймгийн засаг даргын А153-р захирамжаар хөл хориог 4-р сарын 30-ны хүртэл сунглаа. За, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, Монгол улстаар одоо онцгой байдлын шийдвэр гарч төлөрийн арга хэмжээг 4 сарын 30-ны хүртэл сунгасан байгаа. Увс аймгийн хувьд бол өнөөдөр бас аймгийн засаг даргын захирамж гарч одоо 4 сарын 30-ны хүртэл хугацаанд аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа бар, караоке, PC тоглоомын газар, спорт зал, соёл урлагийн төвлөрсөн арга хэмжээг архи согтууруулах ундаа хөдөлгөх төвгөр үйлчлэх хугацааг өдрөрийн 15 цаг, ресторанны үйл ажиллагаа 20 цаг хүртэл гэсэн ажилуулахаар тус тус захирамж гараад хэрэгжиж байна. Өнөөдрийн байдлаар коронавирусын халдвар дэлхийн 200 орнд бүртгэгдсэн бөгөөд 462,554 хүн өвчилж 20,857 хүн нас ороод байна. Коронавирус Итали, Америк нэгдсэн улс, Иран, Испан, Герман, Франц, Швейцар, Хүрэтэн улсад эрчимтэй тархаад байна. Өнөөдрийн байдлаар манай улсад коронавирусын батлагдсан 11 тохиолдол бүртгэгдсэн бөгөөд манай аймагт 60 хүн ажиглалтанд байна. За, мөн одоо цаг үеийн нөхцөл байдлаа холбоотойгоор мэдээлэл олгож хэлэхэд Ус аймгийн Боршава амтар болно, Шар үзэрийн амтар одоо 60 иргэн орж ирсэн байгаа. Энэ хугацаанд 53 иргэнийг бол Улсын онцгой комиссийн шийдвэрээр
авсан. За дөрвөн иргэнийг бол шарыг зүрийн боомтоор орж ирсэн байгаа. За нэг иргэн маань Ирландаас дамжиж ирсэн гэсэн мэдээлэлтэйгээр Москвагаар дамжиж ирсэн гэдэг байдлаар одоо халдварт дээр одоо тусгаарлагдсан байсан. Энэ дээр бол өчигдөр хоёр одоо Ус аймгийн харьяат одоо ачааны тээврийн жолооч маань орж ирсэн. Энийг бол өчигдрийн байдлаар одоо халдварт дээр тусгаарлаад ингээд нийтдээ 60 иргэн одоо өнөөдрийн байдлаар тусгаарлагдаад байна. Коронавирусээс урдчилсан сэргийлэхийн тулд иргэд эрүүл мэндийн яамнаас өгч байгаа заавар зөвлөмжийг сайтарт дагаж мөрдөх нь чухал юм. MBC News мэдээллийн хөтөлбөрөөр тодруулгуулгаар үргэлжлэж байна. Өнөөдрийн тодруулгуулгын зочноор Ус Атса төрийн өмчит хувьцаат компани ерөнхий инженер Инх Хөргөл оролцож байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр өнгөрсөн бас 3-р сарын 23-наас 24-нд шилжигч байна. Манай аймгийн их нутгийн хамарсан цас орлоо. Тэгэхээр замдаа бас нилээдгүй цасанд боогсон мэдээлэл өгөх бас онцгой байдлын газраас авсан байгаа. Тэгэхээр танах бас хариуцсан бас замдаа цэвэрлэгээ хийж байна уу, засын цэвэрлэж байна уу, энэ талаар мэдээлэл өгөхгүй юу? Манай Ус Атса төрийн өмчит хувьцаат компани бол хариуцсан ажилтг улсын чанартай автоцамуудын дагуу 2020 оны 3 сарын 23-ны 18 цагаас цас орж бол хүчтэй бол шуурч ирсэн байгаа. За тухайн нөхцөл байдалд бол одоо оройн 8 цагийн үеийн байдлаар бол манайх бол хөдөлгөөнт эргүүл ажиллаж байгаа, ажиллахад бол улсын чанартай автоцамд өөр бол тээвэр хэрэгс зорчиход бол хүндрэлтэй цас их хэмжээний орсон. Дээр нь бас үзэгдэх орчин хязгаарлалт байсан учраас бол замын цагдаагийн тасгаас 21-ний 3 сарын 23-ны 21 цагаас 24-ний 8 цаг хүртэл бол Улаангомоос гарах хөдөлгөөнийг бол тээвэр хэрэгсний гарах хөдөлгөөнийг бол төр бол хязгаарлаж бол ажилласан байгаа. За 24-ний өглөө 6 цагаас бол улсын чанартай автоцамууд хариуцсан ажилтг улсын чанартай автоцамуудын дагуу үзлэг шалгалт бол хийхэд бол А7701 Улаангом ховт, А18 ковт, Улаангом Наран булаг, Сөнгөн Нөмөрг чиглэлд бол 0-60 км-т бол зорчих хэсэг дээр зам дээр бол 20-40 санчууд дээр цастай. За тэгээд 40 км-т байрлах тошилтын хөтөл гэж байгаа юм л да. Тэн дээр бол одоо ухмал 300 м ухмал дээр бол одоо метрийн цас бол хөрлж ингэж тогтдож бол хөдөлгөөн нэвтрэхэд бол за тээврийн хэрэгслэх хөдөлгөөнд оролцоход бол хүндрэлтэй байсныг бол 24-ний бол 7 цагаас авто гэрээ дээр үйлчлэгээний машин тэгээ нэг инженер дөрвөн замч нийт ингээд 7-ны бүрэлдэхүүнт бол 24-25-нд бол зорчхолон хөвөөний засаг бол бүрэн гүйц цэвэрлж тээврийн хэрэгцээ хөдөлгөөнийг бол саадгүй нэвтрүүлэх тийм боломжийг бол бүрдүүлж ажиллаа. За мөн А07 кодтой одоо буюу одоо энэ Улаангом Төргөн сум Баян Улс гэж чиглэлийн зам байгаа юм л да. Энэ дээр бол одоо Улаан давааны хэсэг үеийн 37-оос 51 км-т бол 30-аас 40 см цас тогтсон. За тэгээд энэ Улаан даваан дотор бол ерөнхийдөө бол одоо өндөр хэсгүүд дээр бол ерөнхийдөө метр тийм цас бол хөрөлс тогтсон байсныг бол Улаан давааны шуурхай ажлын хэсгийн ковш бол өглөөний 7 цагаас эхэлж ажиллаж тухайн автоцамыг бол 15 км автоцамыг бол одоо бас 24-25-ны өдрүүдэд цэвэрлж бол ажилласан байгаа. За А1702 кодтой Улаангом хандгаа чиглэлд бол 0-45 км хооронд бол 20-30 см цас бол тогтсон байсныг бол аймгийн төвд байрлах манай аймгийн төвд байгаа ковшиг бол гаргаж зорчихыг нь хусаж бол цэвэрлж ажилласан байгаа. Мөн Улаангомоос 100 км байрлах 200 метр урттай ухмал байгаа. Тэр ухмал дээр бол бас мөн метрийн хөр тогтож ингээд зорчих хэсэг бол хаасан байсныг бол цэвэрлж бол бүрэнгүй цэвэрлж бол ажиллаж дуусглаа 24-25-ны өдрүүдэд. Тэгэхээр одоо бол яг Ус Атса төрийн өмчит хувьцаат компани бас хариуцсан уу? Улсын чанартай автоцамууд ер нь бол зорчиход ямар асуудалгүй, ямар ч асуудал бос гэж ялгуулчлах юм тийм ээ? Ер нь бол тээврийн хэрэгс зорчиход бол зорчихын цасыг болон хөвөний цастай нь бол бүгд хэрэг цэвэрлээд одоо тээврийнс зорчход бол ямар нэг асуудалгүй аврасгүй зорчход асуудал болсон байгаа. 3-р сарын 28-аас 29-нд шилжих шин бас цас урган гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр энэний бэлтгэл ажлыг хэрхэн хангаж эхлэж байна? Цаг агаар үдсэн байдлаар бол одоо 28-29-нд бол ер нь цас их хэмжээгээр орно гэсэн бол үдсэн тийм бид авцсан байгаа. Тэгээд манай Ус Атса төрөмжт компани бол 3 шуурхай хэсэгтэй. 3 шуурхууд дээр бол одоо бүгд бол техникүүд бол бэлэн байдалд байгаа. Аймагт бас мөн техникүүд бол бэлэн байдалд
байгаа. Тэгээд бол тухайн цаг нөхцөлтөд харуулаад тэгээд техникүүдээ гаргаад тэг уусын чанартаа авсан мөр зорчгоо тэмвэр хэрэгслийн хөдөлгөөнийг саадгүй нэвтрүүлэх арга хэмжээг авч ажиллахаар төлөвлөж бүр нь бэлтгэж ажиллаж байгаа. Хаврын бас отор нүдлийн цаг, малчтын отор нүдлийн цаг эхэлсэн байгаа. Тэгэхээр замаар бол маш отор нүдлийг хийж байгаа айлгууд малаа их туудаг шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр энд бас та бүхний ажил бас хүндрэлөвчрүүлж байгаа зүйл юм байна уу? Манай аймгийн хэмжээнд бол одоо ерөнхийдөө энэ улаан даваагаар урд энэ дошлттой хөтлөнгөө энэ урд чиглэлээс бол малчид бол дандаа л голцоо юу нь бол дандаа авцан дээр бол одоо мал бол тууж явдаг байгаа. Тэгээ энэ бол одоо нэгт одоо авцан бохирдох. Одоо тэр мал нь бол тухайн авцан дээр бол одоо шээж одоо баах жишээ нь тэгэл авцан бохирдох. Тэгээ хажуугаар нь тэмдэг тэмдэглэгээ унгах. Тэмдэг унгах тэгэл одоо энэ гүрнүүд дээр байгаа энэ одоо хамгаалтын төмб гэж байгаа юм л да тохионы шон гэдэг. Итрийг бол унгаж гимтэх одоо юм анхааруулах тэмрэх үзүүлсэрдэг бол эвдэж гимтэх тэмрэхүү асуудал их гардаг л да. Тэгэл одоо бид нар бол тухайн бас одоо зорч байгаа хүмүүс малчтад бол одоо зам дээр битгий зорчиж чаа одоо аль болох замын хажуугаар зорчооч гэж анхааруулал байнга бол явдаг байгаа. А мөн авцамаар тухайн уусын чанартай авцамаар бол тэмэр хэсэл зорчиход бол бас авар бас гаргах. Ялангуяа шөнийн цагаар бол одоо малчтад бол ямар нэгэн тийм одоо боосурд хувц нуцал өмсөн гэж байхгүй шүү дээ. Тийм учраас бол шөнийн цагаар бол одоо мал тууж явж байгаа одоо тэр малчин малыг нь одоо дайрах одоо эрсдэл бол тийм эрсдлүүд бол өөсдөлдөө ер нь бол тийм учраас одоо малчтай одоо хамтж идэхэд бол ер нь аль болох одоо авцамаар битгий замаа малаа туугаач хажуугаар нь туугаач яваач гэдэг л тийм л анхаарал өгмөр байна. Усын чанартаа авцсан бол ерөнхийдөө зурус газар гэж байд юм л та. Зурус газар бол одоо тэнхлэгийн цагаан зураасаас 2-50 метрт бол ерөнхийдөө одоо мал тух, мал байлгах тийм хориотой. Бүр хуйлан дээрээ тийм хориотой байгаа. А мөн манай хариуцдаг А0 кодтой энэ усын чанартаа авцсан буюу одоо улаан даваанд бол 48 км-т уулнаас ус гарч зам дээр бол халиад шүү үсгэж байгаа. Тэгэд бол манай улаан давааны шуурхай ажлын хэсэг ажилчид бол өдөр болгон усыг нь бол зам дагуулахгүйгээр хөндлөн гаргаж сууг татаж бол ажиллаж байгаа. За тэгээд оройд бол мөсд жоохон хонж байгаа. Тэрийг нь бол өдөрт нь харуулцсан шороогоор харуулцсаж бол хайлуулах арга хэмжээ авч тэмдэг хэрэгслийн хөдөлгөөнийг одоо халтарч голхоос бол хамгаалж бол ажиллаж байгаа. А тэгээд улаан давааны энэ хэсгэр одоо энэ улаан давааны одоо энэ А0 кодтой авцамар зорчиж байгаа тэмдэг хэрэгслийн жолооч нартай анхааруулж хэлгээд тухайн бас хэсгээр зорчихдоо бас анхаарал боломжтой бас зорчоорой гэдгийг бол анхааруулж хэлж байна. Эмбисийн Ньюс мэдээллийн хөтөлбөрийн тодруулуулангийн зочноор Усадцаа төрийн өмчит хувьцаат компани ерөнхий инженер их хөргөл оролцож бас өнгөрсөн 23-24 шилжих шөн орсон бас цаснаар усын чанартай автоцамуудыг хэрхэн цэвлэгээ хийж янзал за жолооч иргэдийн бас аюулгүй зөрчих боломжийг хангасан талаар ерөнхий дэлгэрэнгүй мэдээллийг бол та бүхэнд өглөө. За тэгэхээр бидний ярилцлагыг бас хүлээн авчирж оролцож бас дэлгэрэнгүй мэдээлэл өгсөн танд баярлалаа. Өргөжлөлөн Эмбисийн Ньюс мэдээллийн хөтөлбөрөө хүлээн авч үзсэн. Шинэ коронавирусын дэгдэлттэй холбоотой улсын хилийг хаасан хэдий ч улсын онцгой комиссийн шийдвэрийн дагуу бүгд найрамдах хятад ард улсаас эх орондоо ирэх хүсэлт гаргасан 34 иргэнийг өнөөдөр замын үд сүмэнд зохион байгуулалттайгаар татнавлаа. Монгол улсын шатар сайдын 2017 оны А-8 мэрэгжлийн хэлтийн ерөнхий гадрын даргын 2018 оны А-192 тушаалын дагуу замын үд боомтдох хилийн мэрэгжлийн хэлтийн алба өндөржүүлсэн бэлэн байдалд ажиллаж, зорчигчдын биеийн байдал халууныг нэгвэрчлэн хэмжин, эрүүл мэндийн мэдүүлгийн хуудасаар асуумж авч, тээврийн хэрэгслүүдэд халдваргүй итгэл хийн ажиллалаа. Энэхүү хяналтаар өндөр халуурсан ханиалгасан зэрэг халдвар төвчний сэжигтэй шинж тэмдэгтэй зорчигч илрээгүй болохыг авто тээврийн үндэсний төвөөс мэдээллээ. Манай улсад COVID-19-с урьдчилан сэргийлэх хариу арга хэмжээ авах бэлэн байдлыг хангах төлөвлөгөөний хүрээнд Дэлхийн банк, Олон улсын сэргээн босголт хөгжлийн банктай зээлийн хэлэлцээрүүдийг хийхэн зүйтэй гэж засгийн газрын үзэн улсын хурлын
холбогдох байнгын ороотой зөвшөөрөлцгөр тогтлоо. Шинэ коронавирус COVID-19 салбартаа тэмцэхэд зориулн Дэлхийн банкнаас шаардлагатай орнуудад 14 тэрбум долларын санхүүжилт олгохоор шийдвэрлэлээ. Монгол улс эрүүл мэндийн салбарт нэн шаардлагатай байгаа эмнэлгийн тоног төхөөрөмж, багаж хэрэгсэл нийлүүлэх 26.9 сая ам долларын өртөг бүхий, төслийн санхүүжилтийн хилэлцээрийг хийх юм. Олон улсын хөгжлийн банкнаас 13.1 сая ам долларын хөнгөлөлтөй зээл авах бөгөөд зээлийн ашигласан үлдэгдэлд тооцогдох зээлийн хүү жилийн 1.25%, хөрөнгө нөөцлөн баталгаажуулсны шимтгэл 1.5% үйлчлэгээний хураамж 1.75% байх юм. Харин олон улсын сэргээн босголт хөгжлийн банктай 13.8 сая ам долларын зээлийн хилэлцээр хийхээр төлөвлөж байна. Бүгд найрамдах солонгос улсад оршин суугаа Монгол улсын иргэдийн зүгээс өнгөрсөн хугацаанд нутаг буцах хүсэлтэй тус улсын элчин сайдын яамд олноор тавьж байсан бөгөөд иргэдийн нэгдсэн мэдээлэл судалгаа хийж холбогдох байгууллагад танилцуулах зорилгоор 3 дугаар сарын 20-25-нд цахим судалгаа явуулсан байна. Энэхүү судалгаанд нийт 1820 иргэн оролцож 80% нь аялал жуулчлал эмчилгээ, албан ажил зэрэг богино хугацаагаар ирсэн иргэд 20% нь хөдөлмөрийн гэрээт оюутан болон дамжин өнгөрч яваа бусад иргэд байна. Элчин сайдын яам энэхүү судалгааны дүнг нэгтгэж гадаад харилцааны яамаар дамжуулан холбогдох газарт тухай бүрт нь уламжилжээ. Нэгдсэн нүртгийн албан татварын тухай хуульд заасны дагуу албан татвар төлөгчдийн тухай улиралд албан татвар суудхан төлөгчтөө хийсэн худалдан авалтад төлсөн албан татварын 20% хүртэлх хувийг урамшуулалт хэлбэрээр буцаануулгаж байгаа билээ. Хуульд орсон нэмэлт өөрчлөлтөөр нэгдсэн нүртгийн албан татварын буцаануулгалтын урамшууллыг улирал тутамд олгож байхаар зохицуулсан. Албан татвар төлөгч тухайн улиралын сүүлийн өдрийн 24 цаг тэгтэг минутаас өмнө худалдан авсан төлбөрийн баримтын мэдээллийг дараагийн үлрэлийн эхний сарын 8-ны дотор цахим татварын систем бүртгүүлсэн байна. Татварын албан тухайн үлрэлд олгох буцаануулгын дүнг дараа сарын 10-ны өдрийн дотор албан татвар төлөгч бүрээр бүртгэлийн системээс гаргаж баталгаажуулсан албан татварыг буцаан олгуулах саналыг хамт татварын асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллагад хөрвүүлнэ. Татварын асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллага ирүүлсэн хүсэлт саналыг хүлээн авснаас хойш ажлын 7 өдөрт багтаан хяналт буцаан олгох татварын хэмжээг тодорхойлж энэ тухайн албан татвар төлөгчд бичгээр буюу цахим хэлбрээр мэдэгдэж буцааж олгох албан татварын хэмжээ өрийн дүнг зэргийн хянан баталгаажуулж албан татвар буцаан олгох саналыг ажлын 2 өдөрт багтаан санхүү төвчийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллагад хөргөлдөг байна. Санхүү төвчийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллага саналыг хүлээн авснаас хойш ажлын 45 өдөрт багтаан албан татврыг буцаан олгох шийдвэрийг гаргадаг байна. Монгол улсын шадар сайдын үүрэг болгосны дагуу өнөөдөр шудраг өршөлтөн хэрэглэгчдийн төлөө газраас шуурхай хяналт шалгалтыг ажлын хэсэг Улаанбаатар хотын налах дүүрэгт ажиллалаа. Ажлын хэсэг тус дүүргийн худалдааны төв дэлгэрүүдээр худалдан борлуулж буй мах өргөн хэрэглээний хүнсний бараа бүтээгдэхүүний үн хангамж болон тус дүүрэгт байрлах зарим аж ахуйн нэгжийн шатхуун түгээх станцууд шатхууны жижиглэнгийн үнэ бууруулсан эсэхэд хяналт шалгалт хийсэн юм. Хяналт шалгалтаар тус дүүргийн дэлгэрүүдэд нөөцийн махыг иргэд хэрэглэгчдэд засгийн газраас тогтоосон үн тарифаар худалдаалж үнийн тарах мэдээллийг ил тод байршуулсан байлаа. Ажлын хэсгээс тус дүүрэгт байрлах зам шатхуун түгээх станцуудад үнийн асуудлаар хяналт тавихад АИ-92 болон дизель түлшний үн литр тутамд 40-54-өөр буурсан дүнтэй байна. Засгийн газар улсын онцгой комиссаас өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн хангамжийн судалгаанд шаардлагатай арга хэмжээнүүдийг авч нөөцийн хомсдол үүсээгүй. Үн харьцангуй тогтвортой байгаа тул иргэд хэрэглэгчдийн худалдан авалт хийхдээ аль болох хямд чанарын шаардлага хангасан бараа бүтээгдэхүүн худалдан авч үйлчлүүлэхийг шудраг өршөлтөн хэрэглэгчдийн төлөх байгууллагаас зөвлөж байна. Хэрэглэгчид ирэх ашиг зөрчигдсэн тохиолдолд хэрэглэгчийн нутас 115 төлбөртэй ярианы дугаард хандан санал мэдээлэл ирүүлэх боломжтой гэдгийг Монгол улсын шадар сайдын ажлын албанаас мэдээллээ. Дараагийн мэдээ: мал төлөж малчдын нүүдэл эхэлсэн энэ үеэр малчдын хаврцалтын нөхцөл байдал сөргөр нөлөө үзүүлж аймгийн ихэнх нутгийг хамарсан их хэмжээний цас 3 дугаар сарын 23-ны 24-ний өдрүүдэд орсон. Үүнтэй холбоотойгоор аймгийн онцгой комиссоос цас ихээр орсон сумдын малчтад өвстэй жилийн туслалцаг үзүүлж эхэллээ.
Мал төлөлөж малчтын нүүдэл эхэлсэн энэ үеэр буюу 3-р сарын 23-нд 24-ний өдрүүдэд аймгийн ихэнх нутгийг хамарч орсон цасны хэмжээ тал газараа 15-аас 40 см га зарим газараа 1 метр 20 см зузаантай бөгөөд зарим сумдын малчтын хаврцлтын нөхцөл байдлыг хөндрүүлж эхлээд байна. Цас их орж хаврцлтын нөхцөл байдал хүндэрсэн зарим сумдын малчтад өвсдө жилийн нөөцийг аймгийн онцгой комиссаас холбогдох сумдын онцгой комисс өнөөдрөөс хөргөлж эхэллээ. Ус аймагт маань бас жил болгоны нэг 3 сарын 20-нд бол иймэрхүү юу тгэл болдог байгаа. Энэ дээр бол бас сүүлийн үед одоо бид нараас одоо 3 сарын 20-ны үед бол нэг юм цасан шуурга болдог, цасан орон болдог гэдгээр бол бид нараас бэлтгэлтэй байсан. Сумын ард иргэд болон малчтдаа бол бас анхааруулж байсан. Тэгтэл бас одоо нүүдлийн одоо үе таарч байгаа учраас яалтчгүй одоо малчит маань нүүдлийн замдаа энэ цасан шуурган дээр таарсан 23-оос 24-ний шинэ бол бас яг цас орон шуурсан учраас бас тэр үеэр явжсэн тээврийн гэрэгсэл болно. Одоо иргэдээ бол авраа хамгаалгын ажиллагааг бол онцгой байдлын газар маань хийсэн байгаа. Энэ нь бол одоо тал гэр газруудтай бол 15-аас 40 см за гууж алга шуурсан одоо тагтаасан газруудтай бол нэг метрээс метр 20 орчмын одоо зузаантай нилээдгүй цас орсон байгаа. За мэн одоо нуурын хөрөө ер нь ихэнх одоо үлгий өмнөгов одоо Наранбулаг, Тариалан гэсэн сумд маань нүүж ордог байгаа. Энэ айлууд маань эд нүүж орсон, орсон нуурын хөрөөд орсон айлууд маань одоо эргэл өнөөдрийн байдлаар бол мэдээ авахд бас бэлчээргүй болсон, мал бэлчээрлүүлэх боломжгүй байна гэсэн мэдээллүүдийг өгч байгаа. За дээр нь Түргэн сум маань бас нүүж байгаа, Сагил нүүж байгаа. Энэ сумууд маань Улаандаваанаас орж ирээд эргээд буцаад Улаандаваа руугаа нүүх. За Улаандаваан дээр бол бас Улаандаваанаас нааш бол их хэмжээний цас орсон байгаа. Энийн юм дээр бол за онцгой комисс суралдаад бас шийдвэрүүдийг гаргалаа. Ингээд энэ нүүдлийн сумуудтай бол ер нь 5 тонн тэжээл. За 500 бодол өвчийг бол аймгийн онцгой комиссаас шийдвэрлээд энэ өдрийн дотор бол ер нь сумуудынхаа одоо нүүж байгаа шатаабууд болно. Ард иргэд дээр гүргийа гэсэн байдлаар шийдвэрлээ. Эдгээр өвсдө жилийн нөөцийг тариалан өлгий өмнөгов Наранбулаг сумдын цас их унсан газруудад хаврцж байгаа малчтад хүргэх зорилготой байна. Дараагийн мэдээ. Байгаль орчин аялал жуулчлалын яам болон Азийн хөгжлийн банкнаас баруун бүсэд тогтвортой аялал жуулчлалыг хөгжүүлэх төсөл 2021 оноос манай аймагт хэрэгжиж эхлэхээр боллоо. Энэхүү төслийн эхний шат Хөвсгөл Хинтийн аймагуудад хэрэгжиж эхэлсэн бөгөөд хоёр дахь шат нь энхүү баруун бүсийн Ховд, Баяулгийн Увс аймагуудад хэрэгжих юм а. Байгаль орчин аялал жуулчлалын яам болон Азийн хөгжлийн банкнаас баруун бүсэд тогтвортой аялал жуулчлалыг хөгжүүлэх төсөл 2021 оноос манай аймагт хэрэгжиж эхлэхээр боллоо. Азийн хөгжлийн банкны 30 сая долларын санхүүжилтээр байгаль орчин аялал жуулчлалын яамнаас зохион байгуулалтын үйлчлүүлэг уг төсөл нь Увс аймагт 15 сая долларын өртөг бүхий аялал жуулчлалын гудамж болоод олон олон бүтээн байгуулалтыг бий болгох юм. Энэхүү төслийн хоёр дахь шат нь энэхүү баруун бүсийн Ховд, Баяулгийн Увс аймагуудад хэрэгжих юм а. Өнөөдөр байгаль орчин аялал жуулчлалын яамнаас Улс аймгийн одоо удирдлагуудтай уулзалт зохион байгуулж байна. За энэ хүү уулзалтын үр дүнд бол ерөнхийдөө 2021 оноос одоо Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр хөнгөлтөө зээлийн хүрээнд баруун бүсэд тогтвортой аялал жуулчлалыг хөгжүүлэх төслийг ингээд эхлүүлэхээр болж байгаа. За энэ төслийн маань гол ерөнхийдөө гол одоо зорилго маань ерөнхийдөө энэ баруун бүс буюу Увс, Ховд одоо тий Баяулгийн аймагуудыг зорж ирж байгаа жуулчдад бүтээгдэхүүн үйлчлэгийг шинээр бий болгох, ялангуяа одоо баруун Монголын одоо тий баруун бүсийн иргэдийн соёл одоо соёлын өвийг сурталчлах, таниулах, дээрэс нь одоо Увс аймагт байгуулагдах цогцол аялал жуулчлалын маань цогцолбор маань энэ одоо аймгийн үндэсний спорт, үндэсний соёлд тулгуурласан томоохон хэмжээний цохон одоо цогцолбор, дээрэс нь жуулчд гол зорж очдог одоо Увс нуур, Хяргас нуур, Үүрэг нуур гэх мэтчилэн тий гол одоо байгалийн одоо байгалийн үзмж бүхий гол бүс нутгуудтай шаардлагатай ариун цэврийн газар дэд бүтцүүдийг байгуулах энэ ажлуудын төслийн хүрээнд хийгдэн. За дээрэс нь бас аймгийн төвд жуулчдын гудамжийг байгуулна. Тэр гудамжинд одоо жишээл иргэд одоо өөрсдийнхөө Увс аймагт үйлдвэрлэдэг бүтээгдэхүүн үйлчилгээг жуулчдад өгөх, хүргэх тий. А дээрэс нь ялангуяа нэг ялангуяа одоо өрх толгоолсон ихчүүд ажил хөдөлмөр эрхлэгт насны хөдөлмөргүй залуучуудыг энд ажлын байраар хангах талаар ерөнхийдөө энэ төслийг хэрэгжүүлэхээр зорж байгаа гэж ингэж ойлгож байна. За төсөл маань тэгээ 21 оноос 27 онд ингээд хэрэгжихээр төлөвлөгдөж байгаа. Төслийн нийт санхүүжилтийн хэмжээ бол 30 сая доллар, үүнээс ингээд 15 сая долларыг бол Улсын аймагт
энэ төслийн хүрээнд хэрэгжүүлэхээр ингээд бэлтгэл ажлыг хангаад өнөөдрөөс ерөнхийдөө аймгийн хэмжээнд ажлын хэсэг байгуулагтаад төслийг бэлтэх одоо бүх санал солилцох тий аз үйлчлийн банкнд хөрвүүлэх энэ ажлуудыг өнөөдрөөс эхэлж байна гэж ингэж олгож байна. Энэхүү төсөл нь байгаль орчин дээлтэй аялал жуулчлалын хөтөлбөр бөгөөд тухайн орон нутгийн иргэдэд өргөж өгөх чиглэл рүү хөгжүүлэх юм. Тухайн орон нутгийн иргэд малчит хөдөлмөрчд гар урлал, сүүн бүтээгдэхүүн хийж аялагчдад зарах ашиг олох болон угсаатны соёл, ёс заншлыг сурталчлах олон талын боломж нээгдэж байгаа юм.